Австрали улсад суугаа элчин сайд Чулуунхүү бид дөрв бол бас орж үйл ажиллагаатай танилцаад гаръя гээд орсон юм. За ингээ ороод үйл ажиллагаатай танилцсан. Том танхим байлээ. Олон хүн гужинсан газар байлээ. Тэрээр нэг ороод гарсан. За ингээ ороод гарах явцад бидний зургийг авсан байна гэж би бодож байгаа юм. Тэгээ зураг авсан байлээ. Сууж байгаа зураг авсан байлээ. Зогсож байгаа үедээ зураг авсан байлээ. Тий. Хэдүүл тэнд бол удаагүй гол нь бас үзээ сонирхох юм. Улсын хурал дээр та бүхэн мэдж байгаа, улсын хурал дээр манай ардаас сэтгэгч нар ахлуулсан ажлын хэсэг ажиллаж байгаа. Хазайныхын тухай хуулийг боловсруулах санал дүгнэлт бас бэлтгэх ийм ажлын хэсэг ажиллаж байгаа. Манай их хурал бас яригдаад байгаа. Энэ парламент амживал хазайны хуулийг ярьчмаар байна гэдэг. Энийг ч бодсон ч гэсэн бас одоо Эрдэнэбат гишүүн бид нар ч гэсэн хоорондоо ярьж ирсэн. Хэдүүлээ сонирхож үзье, ямар газар байдаг юм бэ? Хууль мойл одоо бас хэлэлцэхэд ойлголттой болвол яасан бэ гэдэг. Ингээл бид дөрөв орсон. Одоо үзсэн, сонирхсон ийм л юм болсон. Тэгэл гараад явсан. Тэгэл өчигдөр онгоцонд явж идэл ийм боллоо гэж чиглэл хэлсэн байлээ. Тий. Болсон процесс бол нэг юм болоод өнгөрсөн гэдгийг би хэлье гэж бодож байна. Тэнд бол бидний хувьд бол хэн нэгнээс нуугаад хаагаад байх юм байхгүй..